Хэдүүлээ. Hi guys. Өнөөдөр хэдүүлээ нөгөө нэг hardcore цуврал явуулъя гэж бодож байгаа. Тэгээд энэ тоглоомын нэр нь болохоор Mahjong Launcher гэдэг тоглоом байгаа. Тэгээд энэ бол яг ориг, цэвэр ориг нь. Тэгээд манай дүү бид хоёр ингээд холбогдох гэж байгаа за юу. Тэгээд бид хоёрын ер нь зорилго бол 1000 хоног хэсэх. Тэгээд тэр хувьцаа үхэх ч юм уу, эсвэл тэгээд үхэх ч юм уу, эсвэл санаандгүйгээр үхэх ч юм уу. Тэ ямар нэгэн байдлаар нэг үхэх юм бол энэ бичлэг шууд дуусна. Тий. Ямар нэгэн байдлаар тэр юм зонхтой. Одоо жишээлбэл энэ бичлэг дууссаны дараа дахиад part 2 гэж гарна за юу. Тэгээд энэ part 2 гэж гараад тэр part 2 дээр дуусчих юм бол энэ цуврал зүгээр тэгэл дуусна. Дахиж ийм цуврал дахиж хэзээ ч хийхгүй. Бид хоёрын аль нэг нь үхчих юм бол тэгэл дуус. Аль нэг нь үхчих юм бол тэгэл дуус. Ийм л зүйл байгаа. Тэгээд манай дүү бид хоёр тэгээд манай дүү болохоор шинэ хүн за юу. Тэгээд мань хүн нөгөө манай дүү болохоор тийм аймар сайн мэдэхгүй. Өнөөдөр л ганц тоглож сурч байгаа за юу. Тэгээд одоо яаж тоглохыг хэдүүлээ харцгаая. Манай дүү намайг цохиод байна. Тэгээд манай дүү өнөөдөр л ганц тоглож сурч байгаа юм ер нь бол. Өмнө нь бол тоглодог байсан л даа. Тэгээд дан хужаа юм уу хүлэх тийм Minecraft тоглодог байсан. Гэхдээ дараа нь утастай болж авсныхаа дараа өөр өөрчлөгдсөн, өөр Minecraft тоглож эхэлсэн. Тий. Ах, би яаж юу хийх юм? Ой, түүхийнхэн гэж үү? Ээ, чи яагаад ороод ирсэн? За, би чамд зааж өгье. Чи гарч Copper. Yay. Yay, copper. Энэ дээр хий. Pickaxe. За. Яаж энэ дээр дар. Тэгээд тэр номон дээр ингээд дар, ногоон номон дээр. Бичлээ. Тэгээд тэнчнээс нь нэг модон жотоо байгаа. Модон жотоо байгаа. Тэнчнээс чи хийж болно. Би чамд зэвсэг хийгээд өгье. Гарч ир. Тэгээд энэ цуврал бол нэлээд удах байх. Би өмнө нь бол нэлээд олон удаа хардкор тоглож исэн тийм хүн. Би бол тийм ч аймар олон хардкор цуврал өмнө нь бол би бол хийдэг байсан юм аа. За, манай дүү унаад ирлээ. За, намайг эвдрээ. Наадуулаа аваад ашиглаарай. Чи яаж ухахыг мэднэ үстэй. За. Тэгээд бид хоёр бол part 1 дээр бол village юм уу тосгоо олоод тэгээд тэр тосгондоо суурьшаал дуусгая гэж бодож байна. Модон юу ярихгүй. Би бол минималист л хүн л дээ. Тэрнээс илүү юм эсвэл шууд хаяна. Яв. Авч гинүү? Явъя. Намайг дагаад яваарай.. Тэгээд явж явах замдаа бол их зүйл байгаа болно. За, манай дүү эхний kill ээ хийлээ. Хаяад ганц цохол. Эсрэг цохь, тэгэхээр илүү их damage өгнө. Гараараа юу? Үгүй наад сэлмээрээ юм уу сүхээр цохисон дээр. Барьдан. Аа, бариад үсрээд цохь. Тийм. Ер нь бол энэ hardcore гэхээр чи одоо энэ чинь энэний чинь damage 5 attack damage. Надад нэг хоолчид мах гарч ирээд юм доор. Чи ер нь сүхээ ашиглаад явсан дээр тий. Сүх чинь хамаагүй их damage штэ. Намайг дагаж байна уу? Тэгэд наад зөгийг өөрөө устгаж болохгүй шүү. Дотроос нь зөгий гарч ирээд чи хоёрыг хатгаад дээд алчна. Хордоод хоёлаа үхчин заяа. Маха шаран заяа. Тэр хоёул моо одоо Юу хэрэгтэй юм? Хоёуланд нь чулуу хэрэгтэй. Үү, sugar cane. Наадахаар яа юм? А энүүгээр цаас янз бүрийн юм хийх юм үү? Цаасаар тэгээ яа юм? Цаасаар бол одоо ном хийж болно заяо. Тэг хоёуланд нь enchant хийхэд л хэрэгтэй те sugar cane. Хоёул ер нь эрдэгнээс sugar cane энэ тэр тариад явахгүй бол болохгүй дээ. Би гүйж чадахгүй ажиллаа. Чи өлж над махнуудаасаа ид. Яаж? Одоо махан дээрээ дараа тэгээд ид гэсэн товчлуураа дараад ид. Яаж? Тэр дээр нь дарчих юм. Тэр sec гэсэн товчлуур дээрээ дараа. Аа, за одоо Би нөхөр. Аа, жижиг нь угаасаа мах өгдөггүй. Тэгээд томорхоор нь мах өгдөг юм заяа. Та хаана? Энд чинь байна. Харж байна уу? За. Та яаж? Энэ чулуугаас өөр зэвсэг байдаг юм уу? Байгаа төмөрөө зэс, тэгээд төмөр зэс, diamond, алт гээд зөндөө юмнуудын зэвсэг байгаа. Ойл гэхдээ одоохондоо тэрийг олох бараг болоогүй. Үү. Бид нар дайрах юм байд юм уу? Юу гэнэ? Бид нар дайрах юм байд юм уу? А бид нар лөө дайрна гэвэл одоо энэ skeleton байна. Тэгээд skeleton гэдэг нь одоо ар гис барьсан нэгсэн нум сумтай тэгээд холын харваач л гэсэн үг шүү заяа. Онож чадах юм уу биднийг? Хөдөлж байвал онож чадах юм уу? Хөдөлж байвал онож чадна. Гэтэ чи бамбайтай бол чамайг оносон ч чи damage авахгүй. Ерөнхийдөө бол hardcore-ын юунууд гэвэл. Илүү хүчтэй байдаг шүү. Мобууд гэвэл илүү хүчтэй байдаг. Харин бол яа дий? Одоо нөгөө нэг одоо skeleton энэ тэр чинь төрдөг байхгүй юу? Газар дор тэгээ ухах юм. Хоёуланд нүүрс байхгүй. Тэгээ Яг одоо газар доор ордог л та. Иш ухаж. Наш иш ухаж. Энэ надын дээр юу гараад байгаа юм? Аа, achievement байдгийн adventure гээд одоо чи даалгавар биелүүлсэн гээд байгаа. Алмаз гэдсэн тэр алмаз гэдэг юу юугаар яадаг юм? Зэвсэг идэв юм. Зэвсгийн хамгаалалтын зөндөө юм хийнэ. Чи өлсөж гин үү? Үгүй. Би нэг зүүх хийгээд авъя за. Та яаж зүүх юм? Энэ юу юм? Нэг чулуун зад гэнэ. Аа, наадах чи spear. Наадах чинь бол netherite spear бол аймар сайн. Тэгэхээр энэ нь яа дий? Аа, наадах чинь болохоор юу юм заяа? Лаанч гээд юу юм хийчих юм бол наадах чи одоо ингээд нисэн ч гэж те урагшаага ингээд дайчлна. Тэгээд энэ хог юм уу? Хог биш ээ, наадах чи нэг ашиглаад сурчих юм бол чи бол аймар сайн ашигла. Энэ дээр юу юм? Наад руугаа нөгөө нэг armor хийдэг юм. Энэ юу? Наад руу чинь бамбай юм заяа. Ийм юм хэрэгтэй юм. Ийм юм хэрэгтэй юм. Аль? Аа, чи өнгө. За. Яа. Нэ энэ мах ид. Тэгээд санаа. Тэгээд энэ Minecraft-ийн hardcore цуврал бол нэлээ уддаг болоо. Нэлээ их юу болох байхаа, part болох байхаа гэж би бодож байна. Энэ хоёр дахиад нэмэх нь. Чи миний нүүр авчлаа штэ өглөө. Оо, би санаанд үлдчихлээ. Юм шатаад байгаа юм. Хоолоо болгож байгаа маа. Юу тэгээд байна? Нүүрс бол торч хийхэд сайн байдгийн. Сайн байдгийн. Тэгээд нөгөө энэ нүүрс мүрс нь лама хийн. Тэгээд юм шатаахад хэрэг болно. Юм шатаахад хэрэг болно. Тэгээд янз бүрийн зүйлэнд хэрэг болно дөө. Тэгээд энэ ч тосгон олж болдсон шүү зээ. Тосгоноор яа тийм? Аа, тосгон дотор нөгөө нэг village гээд байгаа. Тэгээд тосгон олвол сайн байдаг. Одоо өглөө болж. Ороорой. Нөгөө дайрдаг юм гэдсэн хаана юм? Орж ив аав нь очиж нүүрс тавиад ир зөө. Тэгээд нүүрс мүрс олоод Холдорой. Холдорой. Одоо ингээд нүүрстэй болцсон. Torch хийж болно. Ороо. Гол нөгөө чинь төрж шүү. Би хамгийн олон. Гараар чулуу ухдаг юм уу? Болно, гэхдээ чамд юу ч өгөхгүй л дээ. Чулуу ухвал. Энийг барих юм уу? Ийм үү? Энийг хажуу талын гартаа бариад. Ингэж үү? Ингээд бариад. Тэгээд газар тавьсан юм. Тэгээд Энэ талдаа яг нэр өгөх юм уу? Үгүй, тэгвэл тэгж байж аа. Тэгээд ингэ ингэж. Өглөө болж байна уу? Үгүй юу? Үгүй байна. Би яг өглөө шүү. Онгойлгоорой. Йой. Ори. Даалгавар биеллээ. Monster Hunter. Иш ороо. Төрж эхэлж байгаа юм уу одоо? Аха, одоо төрж эхэлж байгаа юм. Йой, яг үхэж шít. Энэ юм. Йой. Yay. Yay. Йоо, яг үхэх гэж штэ. Эхнийхээ бичлэг дээр л яг үхэх гэж шүү. Эхнийхээ бичлэг дээр үхвэл онигоо болно гэж байгаа. Йоо, язаар манай дүү ирж аварлаа штэ. Манай дүү ирж аварлаа. Йоо. Тэр нь орсон. Байж. Намайг хүлээгээч. Чи гадаа байсан юм уу? Ор. Йой. Хойл ер нь энэ чи амьдрах уу? Газар доор юу гэж бодож байна? Үгүй. Энд чи амьдрал амьдрий. Хойл ер нь энэ чи амьдарнаа. Тэгээд хаашаа өрөө гаргахгүй. Энэ тал надад Одоо чи тэгвэл манай яаж ор хийх юм? Ор хийх нь. Ноос хэрэгтэй. Ноос нь хониноос. За, тэгвэл чи наа. Оо, нүүрс оллоо, нүүрс оллоо. За, тэгвэл чи наад өрөөгөө авчих за юу. Нүүрс Нүүрс олсон юм уу? Надад дахиад даалгавар биеллээ. Юу гэж байгаа юм даалгавар нь? Нүүрс олсон даалгавар биелсэн. Аа, чи болохоор нүүрс олсон болохоор л яаж байгаа байхгүй. Баярлалаа. Танд чөлөө байна уу? Энийгээ бөглөх гээд. Мэ холджээ. Энэ юу юм? Энэ хүүх. Ол лапис лазули байна. Хэрэгтэй шүү. Хоёр гарсан. Үн зөндөө олон байна шүү дээ. Тийм олон байгаа юм уу? 1 2 5. За, өглөө болсон байна. Yeah. Тэгээ өглөө болсон байна. Тэгээд эхний өдөр бол ийм болчлоо. Ийм болчлоо. Оо, уучлаарай. Эхний өдөр бол ингээд гэрээ олоод гэрээ барьж эхэлж байгаа боллоо. Тэгээд эхний part ингээд тий ингээд эхний part ингээд дуусч байна. Ингээд дуусч байна. Тэгээ эхний part ингээд дуусч байгаа болохоор хоёр дахь part ыг үзэхийг хүсвэл лайк болон sub аа дараарай. Тэгээд энэ бичлэгийг үзсэн та бүхэнд баярлалаа. Yeah..